Сайн байцгаана уу? Номын Эрдэнэ болон Буянжаргал гишүүдээ Кусимба баг байна. За, манай вебсайт нь санхүүгийн мэдээлэл олгох зорилготой хөгжүүлэгдсэн вебсайт бөгөөд дөрвөн section хэсэгтэй: About Us, Girls Code, News, Our Projects гэсэн дөрвөн хэсэгтэй. За, доошуулаад харах юм бол бид хоёрын JavaScript програмчлалын хэлний хүрээнд хийсэн хоёр нэмэлт вебсайтууд харагдана. Орлого зарлага, хүү тооцоолбор. За, одоо орлого зарлага тооцдог вебсайттай танилцацгаая. Орлого болон зарлагынхаа тайлбарыг хийгээд мөнгөн дүнгээ хийгээд Enter товчийг дарна. За, тэгээ нэмэх хасах тэмдэг нь орлого зарлага гэдгийг нь тодорхойлж өгдөг. За, мөн хийсэн орлого болон зарлагыг устгаж болно. За, хүү тооцдог вебсайт нь данс нээх мөнгөн дүнгээ хийгээд хадгаламжийн сарын хүүгээ хийгээд хугацаагаа сараар өгөөд тооцох товчлуурыг дарах байгаа. За, энэ хүснэгтийг гаргаж өгөх бөгөөд өссөн дүн гэдэг нь хадгаламжийн дансны хамгийн сүүлчийн мөнгөн дүн эхэлсэн мөнгөн дүнгээсээ хэдэн хувиар өссөн байгааг харуулж өгдөг. За, About Us хэсэг рүү орох юм бол бид хоёрын нэр, сургууль, нас болон бид хоёрын дуртай ишлэл үгс болон холбогдож болох мэйл хаягууд байгаа. За, доошлуулаад харах юм бол Girls Code хэсэг байна. Girls Code хэсэг нь манай хөтөлбөрийн товчхон танилцуулга байгаа бөгөөд доор нь харагдаж байгаачлан ишлэл үгсийн слайдер хийж өгсөн чимэглэл маягаар. За, News хэсэг дээр өрхийн төсвийн дэвтэр ашиглахын ач тус гэсэн мэдээлэл оруулж өгсөн байна. За, энэ дотроо цаг зав гаргаарай. Яг одооноос эхлээрэй. За, мөн дараах арга барил танд тус болно. Цаасан дээр эсвэл компьютер дээр гэсэн сэдвүүдээр мэдээлэл бэлтгэсэн байна. За, Our Project хэсэг дээр болохоор Java дээр хийсэн хоёр тоглоомоо оруулж өгсөн байгаа. Эхнийх нь эрдэнэс цуглуулдаг тоглоом бол хоёр дахь нь цаасан дээр бууцдаг онгоцыг хийж өгсөн байгаа. За, тоглох дээрээ дараад jar файлаа татаад тоглож болох бол кодны тайлбар харах дээр дарвал тайлбар харж болох байгаа. За, энэ бол манай тоглоомны жишээ байна. За, эрдэнэсээ авбал оноо нэмэгдээд, чулуу авах болоод эрдэнэсээ албал мэс нэмэгдээд хожигдох байгаа. За, онгоц буудах тоглоомны маань жишээ байна. Хэрвээ шархтвал нэмэх, хоосон бол дугуй дүрс, толгоон дээр нь онвол таван шувуу гарч ирэх байгаа. За, footer хэсэг дээр болохоор бидний ивээнт тэгсэн тусалсан хүмүүсээ оруулж өгсөн байгаа.